оруулж ирж байгаа шинэ сэргэлтийн бодлогыг бүрэн дэмжиж байгаа. Тэгээ өмнө хилчгэрсэгтэр үг аваад амжингүй тийм учраас энэ удаад товчхон хэдэн үг хэлье гэж утсан. За бон энэ шинэ сэргэлтийн бодлогын нэг үндсэн асуудал бол вонтын сэргэлтийн асуудал байж байгаа. Тэгэхээр цаашдаа ажил хэрэг болох үүднээс хэд хэдэн асуудлыг энэ дээр анхаараасаа гэсэн бодлогоор хэлж байгаа юм шүү. За нэгдүгээрт шин сэргэлтийн бодлогын бомбтыг хөгжүүлэх асуудал дээр одоо хатуу хүчлтэй замаар холбогдоогүй хэлийн бомбтуудыг хатуу хүчлтэй замаар холбоно. За энэ ажилтай зэрэгцүүлээд яг параллелно хэлийн бомбтуудын нэвтрүүлэх хүчин чадлыг нэмэгдүүлэх ажлыг хамт хийгэрэй гэдгийг хэлвээ. Энэ асуудлыг хариуцсан албан тушаалтнуудад бас анхааруулж хэлэх гисэн. Тэгэхгүй бол зам яваад өгчдөг бомбтыг нэвтрүүлэх хүчин чадал чинь хэвээрээ байх юм бол асуудал үүснэ шүү. За хоёр дугаарт энэ хэлийн бомбтуудыг дагаад сүүлийн 30 жилд бий болсон сууршлын бүсүүд байгаа. Жишээлбэл цагаан хадны бүс Өмнө Говь аймгийн. За хангийн бомбтын наатлын бүс, Бичгтийн бомбт энэ тэнд ингээ хүн ам олноор сууршсан сүрслийн бүсүүд бий болцсон. Энэ сүрслийн бүсүүдийн статусыг тодорхой болгож өгөхдөр анхаараарай. Тосгоны статустай байдг юм уу? Багийнх байдг юм уу? Сумынх байдг юм уу? За тэгэхгүй бол одоо энэ цагаан хатан дээр гихмичлэн байгаа сүрслийн бүсд байгаа төр сууршиж байгаа иргэд чинь өөрсдөө төрийн бодлогын гадна хаягдаад байна шүү. Төрийн одоо үзүүлдэг бүх үйлчилгээний гадна талд ямар ч одоо хаягийн тодорхой бүртгэл байхгүй. Эннээсээ болоод асуудал үүсэж байгаа гэдгийг та бүхэн минь энэ дээр анхаараарай гэж би ажлын хэсгийн гишүүддээ бас хэлье гэж бодсон юм аа. Ер нь бол Монгол улсын хилээр жилд 6 сая орчим зорчигч нэвтрдэг. Энийний 70 орчим хувь нь манай улсын иргэд байдаг. Үлдэж байгаа хувь нь бол гадаадын иргэд, агарын болон төмөр замын хөлгийн экважийнхан байдаг. За энэ 70 орчим хувь гэдэг чинь манай улсын иргэдийн дийлэнх нь жижиг дунд үйлдвэрлэл эрхэлдэг, худалдааны амь бизнес эрхэлдэг, өрхийн үйлдвэрлэл эрхэлдэг ийм л хүмүүс нэвтрдэг. Одоо цар тахлын өмнөх байсан шигээ хэлийн бомтууд дахиад энэ хэвээрээ байх юм бол өрд өмнө байсан түгжрэл, бөөгнөрөл, бухимдал яг хэвээрээ л байна. Тийм учраас амьдралаа авч яваа энэ миний саяхан хэлсэн иргэд маань хэлийн бомтын нэвтрүүлэх хүчин чадлыг хөрш орны хэлийн бомтын нэвтрүүлэх хүчин чадалтай ижил төвшөнд болгосон тохиолдолд үнэхээр одоо амьдрал ахуйдны хэрэг болж бидний дэвшүүлсэн ард түмний амжиргааг дээшлүүлэх энэ зорилт хэрэгжин шүү гэдгийг би хэлхийг хүссэн юм аа. Баярлалаа. За сэдвийн сэргэлэн гишүүн үг хэллээ. Гишүүд асуулт асууж хариулт авчих дууслаа. Бомтой